8-р сарын 14-ны өдөр өргөмд болсон Монгол улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2021-с 2022 оны төсвийн төсөлийн тухай хууль өөрчлөлт тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг 2020 оны 8-р сарын 27-ны өдөр нэгдсэн уралдаанаар хэлцэж Монгол улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 41-р зүйлийн 41-ийн 8-р хэсэг цаасны дагуу хуулийн төслийн анхны хэлцүүлгийг дахин явуулах шаардлагатай гэж нэгдсэн уралдаанд оролцсон гишүүдийн олон хүсэж төсвийн байнг оронж хэлжвэсэ. Төсвийн байнгаараа 2020 оны 8-р сарын 27-ны өдрийн уралдаанаараа Монгол улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2021-с 2022 оны төсвийн төсөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг дахин явууллаа. Монгол улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-10 цаасны дагуу байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг зүйл тусвраар нь хэлсэн бөгөөд улсын их хурлын гишүүн Чэвэрлэг Батар 2021-с 2022 оны төсвийн төсөлөд тусгасан макро эдийн засгийн болон төсвийн үндсэн үзүүлэлтүүдийг өөрчлөх санал гаргасныг хурлаанд орсон гишүүдийн 69.2% дэмжсэн бөгөөд энэ асуудлаар улсын их хурлын гишүүн Шожис Сүрэн цөөх улсын нэгдсэн уралдаанд танилцуулж байна. Улсын их хурлын эрх мөшөдөө Монгол улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2021-с 2022 оны төсвийн төсөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсанаар төсвийн байнгаараа санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хилцэн шийдвэрчхийг тавхнаас хүсье. Баярлалаа.